За, хөдлөө их гэж байна. Энийг одоо ингэж сайхан явах гэж байна. Нэг коллекц гаргах санаатай байна. Тэгээд энэ шинэ жилийн гоё коллекц рийлэнд оруулаад явж байгаа. Манай хүний коллекц л. Манай хүн цонх янзлах ур чадвараа сайжруулахын тулд гэрийнхээ эрзээнийг хийлээ буцаа авлаа, хийгээд буцаа авлаа ингэж туршиж байна. Үгүй юм. Гэрийнхээ эрзээний салж байна. Аимшигтай цон. Өмнө рекламд байсан чи гэрийнхээгээ хийгээгүй байсан байна. Үгүй, балконыхыг угаасаа хийгээгүй байсан юм аа. Балкон одоо хийчихнэ. За, герман сайхан дулаахан болох үр дүнгээ танилцуулаад явна. Бодтой юу? Тийм, бодитоор. Бүр ядарсан. Харьцуулаа. За, тийм хоор. За, миний ажлыг одоо энийг нэг жоохон эхлүүлээд авах гээд ингэ эхлүүлээ явчих. За, тэр хажуугаар нь ингээд гэрийн эцгийн ажиллагаа хоолой хийгээд. За, 90,000 төгрөг болсон шүү самууны. Цонхны үйл ажиллагаа хэрэг. Цонхны ажил 90,000 төгрөг боллоо. За, өнөөдрийн хоол талах гэр сэвлэгээ нийлээд 120 мянган төгрөг боллоо шүү дээ. Бартерлах юм уу? За, на хоолны чинь хэсэг би тавьсан, дундаа хийчихэд байгаа. Бүгдийг дундаа хийч. Би тэр гоё хүрээ яс чанж идчихэ. Энэ ямар сайн яс нь гарч байгаа. Уг нь бол гоё мартай. Одоо хажуугаар нь бас энэ гурилаа зурнаа талах. Манайх өнжөөд нэг удаа талх хийдэг. Жоохон усны пүн дээр дээр. Нээрээ энэ манай авсан тогоо нэр үнэхээр таалагдчихаж байгаа. Яг дараа нь гоё хоол хийхээрээ амар сайн одоо нөгөө тостой хуурдаг хоол хэрэглэгчийн сэтгэлээ гэж бодож байгаа. Энэ тогоо маань энэ юм ингээ халахгүй амар гоё. Сайн юм хурдан халдаг. Тэгээ угаа цэвэрлэхэд маш аятайхан. Ийм гоё тогоо байна. Боломжийн өмдөө мөрчлөө. Хөөрхөн. Боломжийн өмдөө мөрчлөө. Тэгээ хамгийн хөөрхөн бүр ийм том жигүүртэй маш гоё. Ийм хоёр жигүүртэй. Тэгээд манайхан гэр бүлийнхээ эрүүл аюулгүй байдлыг хангаад ийм тогоо тостой баяртай. Дээрээс миний эхний ажлын гоё дээш харсан савтай ийм гоё тогоо байсан. Надад ингээд бүх юм шинээр амар гоё эхэлж байгаа шиг санагдаж байгаа. За, одоо би талхныхан гурилыг зуурна. Тэгээ яг гэртээ байдаг гэрээ цэцэг нар чинь ингээл өдөржингөө гэрээ ажил хийгээл гэрээ ажлаа хийгээл тэгэл ер нь өөртөө ч гэсэн нэг зав мав гаргахаар байдаггүй шүү дээ би. Жоохон завгүй л. Тэгээ хажуугаар нь яг ингээл өөрөө хөгжүүлэх юм давхар давхар хийгээл яваа. Заримдаа тэр өөрийгөө хөгжүүлэх ажил маань амжихгүй болоход би жоохон уур хүрдэг. Тэгээ энэ хоёрыг юм уу маань яг дор дор нь хураагаад байвал гэрээ ажил ингээ овоорохгүй надад бас ингээ ажил уг нь дажгүй байна. Тэгвэл гэрээ ажил яг ажил шиг хийгээл энэ хийгээл энэ хийгээл энэ. Маа соёо соустай авчихлаа. Тийм, бид тэр нэр соёо соустай авчиж утсан. Шүлэндээ явуулчихлаа. Харин хүү энэ шүлэн зүгээр буцлаад байна. Мах юм. Салгаж чи. Хүлээн мах. Энэ одоо явах цаг боллоо. Харин тийм. Өнөөдөр нээрээ бас биш хийж болно шүү. Тийм. Тийм. Тэр мах чинь чинь бантич. Өнөөдөр нөгөө бэлтгэлтэй өдөр бид тэр өнжөөд нэг удаа бэлтгэлж явж байгаа байхгүй. Тийм болохоор юмуд маань амжихгүй. Ойрын энэ 12 сарын 1-ээс ахуулаад ер нь аягүй завгүй байгаа. Завгүй. Би ч одоо өдөр болгон завтай хүмүүс юм шиг. Ажил орж ирсэн шүү дээ. Нэг машин дээр хэл алгадаг. За. Манай хоёр шиг ингээ контент хийж гэр бүлээр манай хоёр чинь охинтоо нийлээд тэр усыг авдаг. Гурвуулаар ингээ контент чинь болох гэж байна. Рекламуудыг гэр бүлээрээ базна. Худлаа ярихгүй. Тийм, худлаа ярихгүй. Аль болох хэрэглэгч. Би бас ингээд ер нь энэ одоо reel мил контент хийж байгаа бүтээгдэхүүнүүдээ бүгдийг маш удаан хэрэглэж байж дараа нь үр дүнгээ хуваалцдаг юм миний зарчим байгаа. Тэгээ тэрнийхэн дагуу явдаг. Тэгээ тогоон дээр ч гэсэн тэгж жагаад бас нэг гоё хоол хийхээрээ яа та тийм чинь. Гэхдээ бол ингээ энгийн хоолнд бол угаасаа юм сайхан байгаа. Энгийн хоолнуудад бүр ийм тос ихтэй шарсан, хуурсан тийм хоолнуудад. Тэгээ уг нь бол яг ганц хоёр тийм хоолны бичлэг байгаа. Тэгээ тэрийг тэгж жаад нэг алгадан даа. Тэгээ 12 сард аягүй сайхан юмнууд маань тодорхой болоод хийх юм маань цаашаа тодорхой болоод тэгээд ажлууд бас орж ирээд гоё юм. Тэгээд завууд нөгөө завтай байж байгаа завтай байж байгаа шүү дээ. За завгүй ямарсан гоё юм. Бурхан гоё нөө. За одоо ингээд сурч. Энэ гурил маань ингээд Талбарх эзэгтэй нар талбарх хийж. Эзэгтэй нар талбархыг харин тийм. Гэхдээ яг энэ уг нь би бас хийх гэж яг жил гарan бас оролдож иж учрыг нь олсон байхгүй юу? Анх өөрөө нөгөө нэг яг гурилнаасаа бактери гаргаж авахын тулд ингээд бас нэг сар гарan бас болдог. Тэгээд яг гоё бүр ингээд гартаа ортол яг жилийн хугацаанд хийж сурсан талхаа. Тэгээ одоо бол ингээд асуудалгүй ер нь хийдэг. Өдөр. Өнжөөд нэг удаа хийдэг манайх талхаа. Тэгээ гаднаас талх авахгүй болохоор бас аягүй хэмнэлттэй санагдсан, тийм. Тэр тугай талхаа. Тийм чи ашигтай бактери хамгийн гол зүйл нь бол эрүүл мэндэд сайн гэдэг шүү дээ чинь. Гурилны ашигтай бактериар хийж байгаа болохоор гэдсэн дэх ашигтай бактери маань сайхан дэмжиж явчихдаг. Тэгээд би ч одоо гэр эзэгтэй болсноос хойш ер нь аль болох нөгөө эрүүл тэгээ аюулгүй одоо амьдрахыг хичээж байгаа. Тэгээ дээрэс нь гал тогоондоо хэрэглэж байгаа зүйлүүдийг ч гэсэн одооноос ахуулаад юу ямар нэлээ бодож үзээд юу ямар нэлээ биет хортой тийм биет хортой төмөр мөмөрийн агуулмал ихтэй тий пластик материалтай тийм сав суулга хэрэглэхгүй байхыг хичээгээд явж байгаа. Тэгээд одооноос энийг хэрэгжүүлээд аль болох хичээгээд эрүүл амьдрахыг хичээнэ. За ингээд уг нь бол ингэж болно. Хөрөнгөө заавал над шиг ингээд удаанаар болгоодох шаардлагагүй. Надаас хөрөнгө авч болно. Тэгээ би хөрөнгөө өгөх юм бол миний хөрөнгийг цааш нь үржүүлээд тэгээд талхаа бариад иж болно. Тэгээ уг нь бол энэ талхны хөрөнгө за юу. Хүнд ингэж өгөж дамжуулж байх нь аймаар сайн гэсэн. Маш том буян гэдэг. Тэгээ гэрте байдаг хүмүүс л хэрэгтэй. Тэгээ гэрте өдөржингөө байдаг хүмүүс бол хэцүү. Яг талх болох хугацаа бол бараг 7 8 цаг болдог. За хоолоо идлээ тэгээд өдөр нэг иймэрхүү өнгөрдөг. Тэмцээн болчих болж байгаа. Задуур даарсан. Тэмцээнд орж байгаа бол Яа, өнөөдрийн бэлтгэл бүр чамаг завгүй дасгал хийх болохоор Танд дахиж онцгой. Йоо, би бүр яг сугарлаа. Яг өнөөдөр жоохон ядарсан байсан юм шиг байна. Ядраад байгаа юм шиг байна чамаг. Яа. За, бэлтгэл дууслаа. Баярлалаа. Дараагийн бичлэг явлаа. Бичлэг үе. За, өнөөдөр их стресстэй өдөр байлаа. Өглөө босноос хойш манай гэрийнхэн бүгдээрээ ууртай болохоор шууд бичлэг явлаа. Бичлэг явахгүй бол жоохон хэрүүл яг болох гээд байгаа санагдаад. За, яасан бэ гэхээр өглөө унтж байсан чинь доод хэсэгт маань засвар аваад бүр аймар чимээнээс болоод тэгээд сэрээд жоохон ууртаа сэрээд сэрэнгуутаа охиноо загнасан би. Тэгээ охин бас жоохон уурласан. За, тэгээ дээрэс нь шөнө саасаа бас жоохон хэцүү байсан. За, энэ гоё тайлбаруудыг хийе гэж заяа. Гурвуулаа сайхан ойлголцож дөрүүлье. За, гэхдээ яг энэ дээр ингээд ганцхан та нарын буруу биш ээ. Бас жоохон уучлаарай. Зарим дээр нь. Ингэсэн байхгүй. За, өчигдөр ингээд бид хоёр хотын төв яваад тэгээ саасаа ингээд ганцаараа үлдвэ гэртээ. Тэгээ ганцаараа үлдсэн можи маань өдөржингөө унтсан байх нь. Орой саранзал хичээлээ тарж гэрээсээ гэртээ ирээд шууд зурагт үзэж муураа эрхлүүлээ өөс болоод энэ дахиад унтаж байгаа шөнө сэрж байгаа байхгүй. Шөнө сэрж сахилгуутаж байгаад өглөө 6 цагт дахиад сахилгуутаж байгаа байхгүй. Тэр чимээнээр нь би ингээд сайн унтаж чадаагүй. 5:44-өөс хойш. Тэгээ одоо би тэд ингээд жоохон сайн унтаж чадаагүй. Би бүр нэлээд унтаж чадаагүй. Дээрэс нь яасан ч их зүү зүүдлүү. Тэгээ ер нь бол сайн амарч чадаагүй. Тэгээ өглөө жоохон ууртай байснаас болоод гэрийнхэндээ бүгдэнд нь жоохон уурласан. Гэтэ хамгийн эхний уур бол угаасаа энэ нүүдэлт байсан, энэ манай доор машин засвар нэг чагны. Тэгээ аяар би чимээг нь угаасаа энд оруулна. Тэгээ өглөө шууд нөгөө нэг байрныхаа чатан дээр хэрүүл хийгээл эхэллээ. Тэгээд энэ бас одоо яаж шийдэх юм мэдэхгүй жоохон хэцүү асуудал болчихлоо. Тэгээ тэрнээс болоод гэрийнхнийгээ жоохон уурлуулчихлаа. Гэтэ яг миний охин бас усаа өглөө буцалгаагүй байсан. Дээрээс нь саасаа ингэ шөнөжингөө унтуулахгүй сахилгүйцэн. Тэгээ одоо энэ муужаа яах вэ? Өдөр одоо өнөөдөр ихэд бас дахиад хотын төв орно. Тэгэхээр одоо энэ дахиад ганцаараа. Тэгээ одоо яах юм те саасаа? Тэгэхээр саранзал орой ирчээд саасаа юу янзаа юу? Йоо, чи хөө бичлэг хийж явах чи ингэж явах юм уу саасаа? Энэ муур зуураа арчил та саранзалаа хөл мөл нь юу вэ? Тэр харж байгаа тэр хөл нь бүр юу вэ энэ одоо? Шалны алчуур юм ааши. Бичлэг явж байхад ингээл хамаг юмаа долоогоол хэлж байгаа байхгүй. За. Охиноо хичээлд нь явуулаад нүр амаа будъя даа. Яг энэ дээр бичсэн байх хэрэгтэй. Яас явсан юм. Энэ чинь гэргийн тухай доо тий. Байгальжингоо гэргий юм уу? Би одоо ингээл сайн гэргий болох бол хичээгээл явна. Энэ шиг болно доо гэж нэг. Гэтэ энэ Байгальжингоо гэргий гэж байхад баахан амьтны үс нас өмссөн. Харин тийм яана тий. За, одоо би энэ зориулах. Юм шиг харагдах гэдэг хүчи аваад өмсөв. Rollie аваад мэдээ хар төмсөв. Амраас өгч эхэлж байна өдөрт нэг хүмсэг. Санагдаж байна миний мөнгө хэзээ ч дуусахгүй юм шиг. Мөнгөтэй юм шиг харагдах гэж би 17 авчлаа. Мөнгөтэй юм шиг харагдлаа юу та хэвтэн хүүхэд авчлаа. Мөнгөтэй юм шиг харагдахгүй бол дотор нэг л давчлаа. Одоо би бол мөнгөтэй юм шиг харагдах гэдэг өөрчлөө. Мөнгөтэй юм шиг харагдахад миний мөнгө хүчлээ. Ерөнхийдөө мөнгөтэй юм шиг харагдаад би сурчлаа. Мөнгөтэй юм шиг харагдаад бусдын нүдийг хуурчлаа. Одоо мөнгөгүй юм шиг харагдах хэрэгтэй дээрээ дурчлаа. Хүмүүс надаас мөнгө асууж байна, өмнө хэлэлтэй биш. Мөнгөтэй юм шиг харагдах гээд мөнгө зээлтэй биш. Мөнгөтэй юм шиг харагдаад ямар одоо бэлэлтэй биш. Мөнгөтэй юм шиг харагдаад ямар мөнгө зээлсэн биш. Зээлсэн биш. MNT. За, Opposite юм гоё дуу байна. Opposite, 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 TNT. Харин тийм ээ, даарсандаа болоод яг мөнгөтэй юм шиг харагдчихлаа. Булган малгай, шар булган шугаа өмсчлөө. <laughs> Тэгэхээр нам битгий мөнгөтэйг бодчоорой. Яг мөнгө зээлийг бол би бол мөнгөгүй. Гэхдээ би өөрөө эмэгтэйлэг энерги те, эмэгтэй энерги маш сайн ажиллуулж чаддаг. Тэгээд юмнууд маань ер нь бэлгийн замаар ирдэг. <laughs> Тийм хувь тавилантай хүн байгаа. Тэгээд одоо жоохон мөнгөтэй юм шиг харагдаад байна уу? Жоохон мөнгөтэй юм шиг харагдчихээ. Гэхдээ манай монголчууд ч нөө юу гэдэг вэ? Хувцсаар нь угтаж, ухаанаар нь үднэ гэдэг нэг гоё үг байдаг. Тэгэхээр бие бас арчаатай авч явбал зүгээр. Гэхдээ жоохон амьтны ус. Гэхдээ үнэхээр дулаахан. Би өөрөө бол угаасаа яг амьтны усанд мөнгө бол зарахгүй байгаа. <laughs> За. Залуу баян Монгол. Монголоос Мандан Баатраг. Миний Улаанбаатарын агуу түгжрэлээ гэж. Яагаад? Одоо тэр цаанаас ингээд нэг машин туслах замаар ингээд оруулж орж ирээд тэр л тохион ажиллаад орох гэсэн чинь энэ хэсэг ингээд хаачихсан орох хэсэг. За. Наад талын. Тэгээд тэнд ингээд тийшээ ирэх замыг зүүн ирэх зам ингээд хаачихсан. Тэгээ эднэр нь ингээд энд ногоон гэрэл асаад зүүн эргээд ингээд зам руугаа орох гэнгүүт тэнд нөгөө дээрээс орж хэсэг хаачихсан. Одоо эднэр ингээд ярьж гарч байгаа. Энэ машин ингээд зам тавьж байгаа. Энэ хэсэг. Одоо эднэр ингээд чиглэлээ явж байгаа. Ийш ингээд түгжрэл татчих эднэр ингээд энэ замаар хаачихсан. Бол ингээд яг мэдээд Одоо ингээд манай тэгээд ингээд яваад. Одоо ингээд ингээд явснаас яваад манай хүн явсан. Одоо ингээд яваад. Ингээд хаачихсан. Эндээс орж машин ийш хаачихсан. За, бид тэр одоо ингээд Мишоко бариад Мишокны бас үйл ажиллагаа явуулж байгаа. Энэ 12 сар чинь ер нь завгүй, тэгээ дээрэс нь бас нэг жоохон орлогоо нэмэгдүүлэх үйл ажиллагаа хийгээд гэрээр очиж энэ Мишоконд оруулж байгаа. Мишок маань бол анхны уламжлалт аман ухааныг энэ физик эмчилгээтэй хослуулсан ийм Мишок байгаа. Тэгээд тэр ингээд айлуудаар <laughs> захиалга авсан айлуудаар бас Мишоконд хүмүүсээ оруулаад явж байгаа. Тэгээ хажуугаар нөө палаш малажаа паркатлахтаа аваачиж өгөөд л зүгээр энэ жил маш гоё идэвхтэй. Өөр юмсгөр яаж. За, зайл руу гарна. Нүүр будах шинэ жилийн үйл ажиллагаа палаш паркатлах тэр ажлаа ингээд өөрөө хийж явж байгаа. Гэрээр очиж үйлчилж байгаа. Зайл руу гарч эмчилгээ хийлээ. Тэр нэ. А, тийм гэрээр жоохон нэмэлттэй явж байгаа. Тийм, за одоо айл гараад Мишоконд оруулах чинь энэ айл дэрлээ. Мишоко дэлэх за одоо ингээд. За, дараагийн ажил руу орчих. Дараагийн ажил руу орлоо. Дараагийн ажил. Шөнийн ажил. Шөнийн ажил, шөнийн барьерны ажил. Орой хүмүүс ажилд гарсныхаа дараа Мишоконд орж байгаа болохоор ингээд оройгоор ажил маань явагддаг. Тэгээ жоохон оройтч юм та. Дараагийн айл руу Мишокны үйл ажиллагаа. За, бид тэр 3 дахь айлд ирлээ. Заасны нүхээр хараагүй. Тэр жоохон заасны нүхээр харах гэдэг юм. Би одоо он гарах гээд мөнгө хэрэгтэй болохоор хэд цаг чамайг гарна. Одоо 12 өнгөрч байна. 3 дахь айл руу орлоо.. За, энэ өдрийн мэнд. Өнөөдөр халдвар ихээр явах гэж байна. Энэ цүнхээ амаад нүүр буцаар явах чинь өглөө жоох эрт босоод өнөөдөр хичээлийн амралт эхэлж байгаа охиндоо идэж уух юм бэлтжээд одоо гарах гэж байна. Тэгээ уг нь нүүр будаж байгаа бичлэгээ оруулмаар л байна даа. Хүмүүс бас жоохон дургүй юм байна. Гэхдээ өнөөдөр нэг найзынхаа нүүрийг будах болохоор бичлэгтээ оруулахыг бодно. За, бичлэгтээ маань хамт байгаарай. I don't wanna miss out on the holiday, but I can't stop staring at your face. I should be. Чи үсээ будаад бодохгүй шүү дээ. Миний хол яг ингэ байгалаар өссөн шүү дээ. Өөртөө ус авах нь амьдрал авах юм шиг. Би инээгээ цааш явах хоёр шиг хоёр ингэ. Word on the street, Santa's coming tonight. Reindeer's flying through the sky so high. I should be making a list. I know, but I'ma be honest myself. Shawty with you, shawty with you. The wise men follow the star, the way I follow mine.